Арамын төргийн үзэгчтэй нүд шилжлийн нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгчтэй авахэд хүрэхэд бэлэн болоод байна. Өнөөдөр бид бүхэн агаарын чанар сэдвээр ярилцахад бэлэн болоод байна. Тэгэхээр яагаад энэ сэдвийг сонгосон талаар сурчлага үзээд студид ирсэн зочдтойгоо танилцъя. 2012 оноос эхлэн агарын бохирлыг бууруулах талаар агарын тухай хууль, нийслэлийн агарын бохирлыг бууруулах тухай хууль, агарын бохирлыг бууруулах журам, агаар орчны бохирлыг бууруулах үндэсний хөтөлбөр зэрэг олон арга хэмжээнүүдийг авч эхэлжээ. 2011-15 онд мянганы сорилын сан Дэлхийн банк цэвэр агаарсан улсын төсвөөс нийт 132.5 тэрбум төгрөгийг агарын бохирлыг бууруулахад зарцуулжээ. Тодорхой бол сайжруулсан зүх тарааж утаагүй түлшний үйлдвэрлэлийг дэмжих зэрэгээр зарцуулсан байна. Гэвч Улаанбаатар хот дахь агарын бохирдол аюултай төв турч дэлхийн эрүүл мэндийн байгууллагын олон улсад тогтоосон хэмжээнээс 7 дахин их гэж гарчээ. Үүнд нөлөөлж байгаа гол хүчин зүйл нь Улаанбаатар хотын агарын бохирлын 80% гэр хорооллын айл өрхийн гэрийн зох, аж ахуй нэгж байгууллагын халаалт 10% авт тээврийн хэрэгсэл 5-6% дулааны цахилгаан станцаас ялгаруулж байна гэж судлагдсан байна. 2017 оны 3-р сар дагаар орчны бохирлыг бууруулах үндэсний хөтөлбөрийг 8 жилийн хугацаанд нийт 9.9 их найд төгрөгийн санхүүжилтээр хэрэгжүүлэхээр батлсан байдаг. Хоёр үе шаттай тус хөтөлбөрт хол төлөвлөлт дэд бүтцийг хөгжүүлэх, байгальд ээлтэй тгшилтэд техник технологи нэвтрүүлэх зэрэг 5 зорилтын хүрээнд батлсан. Үүнээс хэрэгжүүлсэн ажлуудыг мэрэгчлэнүүд ингэж тайлбарллаа. За хөтөлбөрийн үр дүнд энэ жил хийх цонцлог ажлуудаас дурдвал одоогоор 45 намдралтын зохиог буулгаж 56 байгууллагыг төвийн шуумд холбсон байна. 1300 гаруй орчны дотоод орчны бохирдлыг бууруулах шүүлтүүрүүдийг олгосон байна. За мөн дүнжилэн олон нийтэд иргэдэд хөнгөлтөө зээлэр халтцуулан худалдан авах боломжтойгоор мэдээлэл хүргэх зорилготой мэдээллийн төвүүдийг ажиллуулж байгаа төвшлээ техник технологи. Улаалаг аян гэж одоо та бүхэн сонссон байх. Одоо өнгөрсөн жил бид нэр гэр ороолын нэгдүгээр бүсэд байрладаг 51 хорооны хороо болгоноос 4 айлыг сонгоод нийтдээ 200 айлыг сонгож авч тэр 200 айлаа дахин шалгаруулад одоо зөвхөн хэмжээний 6-8 хэмжээтэй байшинтай байх ёстой, нэг дан материалаар баригдсан байх ёстой, сайжруулсан зуухтай байх ёстой гэсэн шаардлагуудыг хангасан айлуудаа энэ дулаалга аян тамрагдсан. За дулаан алдагдлыг бууруулна гэдэг нь эргээд энэ агарын бохирдлыг бууруулах үндсэн гол одоо арга хэмжээний нэг юм зайлшгүй одоо байх ёстой арга хэмжээ юм а гэдэг үднээс өнгөрсөн жил тэр айлуудынхаа дулаан алдагдлыг хэмжээд энэ зуны хугацаанд тэр айлуудынхаа дулаан алдагдлыг бууруулах ажлыг хийсэн. Тэгвэл иргэдийн хувьд хэдийгээр төр засгаас арга хэмжээ авч байгаа ч үр дүн мэдэгдэхгүй байна гэж хариулсан юм. Уу яг юм хийгээд байгаа хийхгүйгээс биш бас бодоод бодол хэрэгжүүлээд ингээд явж байгаа бол өмнөх жилүүдээс бол дээшилсэн гэж бодож байна. А гэхдээ яг үнийг хэлэхэд бол ихэнхөө гэр хороол учраас гэр хороолоо бууруулахгүй л бол хичнээн бодлого яриад хичнээн төсөл хэрэгжүүлээд энэ бол нэг явахгүй л бас багсаж байгаа мэдгэдэхгүй л байгаа шүү дээ. Тийм. Тэгээ яагаад чи минь өчнөө тэр бумаар нь мөнгө зарцуулаад байдаг. Тэгээд үр дүн нь гардгүй шүү дээ. Өнөөдөр бол цас орцсон гайгүй юм шиг байна. Тэгэл одоо хэсэг хугацааны дараа хүүтрүүл тэгэл аймаар нэг уфтаа нь хээвэрэл гараад ир шүү дээ. Баяхан ажиллахын хувьд бол ажиллаад арга хэмжээ аваалах шиг байна. Тэгээд тэр нь бол одоо нийтэд нэг сайн мэдгэдэж байгаа юм алгалах шүү дээ. За тэгэхээр мэдээч хэрэг амьсгалч хүү агаар маань бол эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй болохоор мэдээч хэрэг хүний эрх үүдэг. Тэгэхээр энэ сэдвээр ярилцахаар бид бүхэн тал бүрийн төлөөлөлөө студид урьж авчраад байна. Би баруун гар талаасаа зочдод танилцуулъя. Нийслэлийн агаарын бохирдлыг бууруулах газрын агаарын чанарын хяналтын хэлтсийн дарга Гэлэнбек хүрэлцэн ирсэн байна. За гэр оролтыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөр төслийн зохицуулагч Авирмэд хүрэлцэн ирсэн байна. За ногоон зээлийн сан төслийн зөвлөх Найдлаа үлцэрсэн байна. За миний зүүн гартаа дутааны эсрэг ээж аавад төрөөс байгуулгын тэргүүн пүрхүү ирсэн байна. За дулааны дулаалгын инженер Оюн Баатар хүрэлцэн ирсэн байна. За тун утгагүй бидэнтэй зүг бас ногоон титэм компани байгаль орчны шинжилгээний лабораторийн эрхлэгч Алтан Гац бас бидэнтэй нэгтэн гэсэн мэдээллийг бидэнд өгөөд байна. Тэгэхээр сая сурвалжлагын дээрээс бид бүхэн харлаа. Одоо төр засгийн зүгээс бол ингээи хоёр үе шаттай хөтөлбөр бол өнгөрсөн жил батлагдсан байгаа. За тэгэхээр энэ хөтөлбөрийг батлахаас өмнө бас утааны эсрэг ээж аавуудын төрөмс байгуулга бол хоёр удаа олон нийтийн чагсаал зөвлөн шаардлагуудыг бас хүргэж иргэдээс гарын үсэг зөвлүүлж байсныг бас санаж байна. Тэгэхээр ихний шат бол 17-19 онд
хэрэгжнэ гэхээр энэ үйл бол ямар ажлууд хийгдэх вэ гэдэг манай үзэгчдээ сонирхолтой байж магадгүй. Тэгэхээр Галимбек дараагаас эхлээд тэр талаар мэдээл сонирхойдхгүй. Энэ үйл яг утаа нээсрэг ийм арга хэмжээнүүдийг авна гэдэг төлөвлөгөөнөөс уулцаж. За үзэгчдээ энэ хөрөнгө мэндийг хүргэе. За энэ жилийн хувьд болохоор зэрэг гол төлөв ерөнхийдөө улсын төсөв хүнд байгаатай холбогдуулан гол хэрэгжүүлэх ажлууд маань болохоор зэрэг агарын чанарыг сайжруулах бүсэд мөрдөх журмын хэрэгжилтийг хангах чиглэлээр ажиллана. Өөрөөр хэлбэл бүс тус бүр дээр нь тавигдах шаардлагууд нь харилцаа адилгүй. За бид одоо энэ хотын төвөөр мэдээж хэрэг агарын чанарыг сайжруулах дөрөвдүгээр бүс буюу орон сууцны бүс. За энэ бүсэд болохоор зэрэг яндан байх ёсгүй. Одоо журмаараа хуулиараа. За бусад бүсүүдэд мөн ялгаагүй одоо холбогдох ялангуяа үйлчлэг явуулж байгаа аж ахуйн нэгж төвц завсар төвц гих мэт үйлчлэгээний газрууд дээр хяналт хийн. Тэдгээрт болохоор түүхийн нүрсийг хязгаарлах, хэрэглэхгүй байх стандартад нийцсэн эрчим хүчний их үсрэх хэрэглэх гих мэт арга хэмжээнүүд аав. За одоогийн байдлаар болохоор зэрэг ялангуяа энэ амжигт төвшнөөс доогуур орлоготой иргэдийнг ялангуяа өөрөөр хэлбэл сарын 104 мянган төгрөгөөс бага орлоготой иргэдийг бол төвшөөр хангана. За мөн 360 гаруй айл өрхийг болохоор зэрэг халаагуураар хангана. Цахилан ирчим хүчний халаагуураар хангана. 1400 орчим агаар дотоод орчны агаарыг сайжруулах тоног төхөөрөмжийг сургууль цэцэрлэг эргээд имлэгийн эрчим тэмдэглэгээний тасдаг өөрөөр хэлбэл хүүхдийн тасгуудад нийлүүлнэ. За ингэснээр мэдээж хэрэг агарын бохирдлыг бид маш богинохон хугацаанд шийдэж чадахгүй учраас ялангуяа амьдралынхаа болохоор зөв хүн бүхэл ердөө 3-2 буюу 80 орчим хувийн болохоор зэрэг гэртэ өнгөрөөд юм байна. Битүү орчинд ялангуяа эхний ээлжинд дотоод орчны агарын чанарыг сайжруулах чиглэлээр арга хэмжээ явуулна. За тэгээд мэдээж хэрэг та сая дурдлаа агарын бохирдлыг агаар өвчнө бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрүүдэд бүх байгууллагуудад чиг үүргийг нь хуваагаа заагаад ажлынхаа төлөвлөгөө баталсан байгаа. А нийслэл, яам, одоо орн, одоо дүүрэг гэх мэтлэн тухайн одоо төлөвлөгөөнийхөө дагуу арга хэмжээнүүдийг авч явна да. За баярлалаа тань. Тэгэхээр өнөөдөр бол утааны эсрэг ээж аауд бол ээж аауудын төрөмс байгууллага бол бас Скватрийн талба дээр энэ жилийн одоо энэ өвлийн гэж хэлэхүүтэй чагсаалаа хийсэн байгаа. Тэгэхээр чагсаал өнгөрсөн жилийн хоёр шаардлага хөргүүлээд гаруйсаг цуглуулсны дараа бол Эрдэнэ хотын гэж хэлж болох засгийн газар бол энэ агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийг бол баталсан байгаа. Тэгэхээр энэ жилийн хувьд бас ямар шаардлагуудыг хөргүүлж байна, ямар үр дүнд хүрээсэ гэдэг шаардлага хөргүүлж байгаа. За өнөөдрийн өнгөрсөн 3 удаагийн олон нийтийн арга хэмжээнд 100,000 хүн оролцсож ямар ч гэсэн агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөртөө болсон нь бол хаана бид нарын дэвшил. А одоо ч хүм энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх дээр санхүүжилттэй бол тал талаас хангалттай тавихгүй байна. Санхүүжилт байж ийж хэрэгжин, а хэрэгжилттэй ерөөсөө хянахгүй байна. Тухайлбал сая гүмблэг гэдэг үндэсний хорооны мэрэгчлэлтний өгж байгаа ярилцлага нь төрийн нарийн бичгийн дараас нь бид нарт ирсэн алтан бичгийнх нь энэ хөтөлбөрийн дагуу хийгдсэн ажлуудынх нь зөрүүтэй мэдээллүүд ирээд байна л да. Энэ бол энэ үндэсний хороо нуга ажиллаа ингээд за ийм ажлын энийг нь ингээд чеклчлээ. За энэ дутуу байна. Энийг хурдлуулъя гэдэг нэг ийм тогтолцоо үнэхээр дутуу байгаагийн илрэл. Тийм учраас л бид нар ингээд дахин шаардаа та. За өнөөдрийн чагсаалын хувьд гэх юм бол бид нар хотын дарга тандаж шаардлага хургуулж исэн. Хотын дарга бол агарын бохирдлыг бууруулах гурван том даргын нэг. Албан тушаалд дээрээ ч уудсан. Орлогод нийцсэн орон сууц хөтөлбөр, гэр хорооллыг дэд бүтцчүүлэх ажил, түрээсийн орон сууц гэх мэт асуудлуудыг амласан ирнэ одоо болтол бодит бүтээн байгуулалт байхгүй учраас бид нэр чагсаал зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ өвлийн хувьд бид нэр хөтөлбөрөө дахин яг сайжруулж боловсруулаад нэг тосыг нь үлтэйгээ тусыг нь шахна гэдэг штеп. Тэгээд тэгэд яг мөрддөг. Энэ мөрддөг дээр нь иргэний байгууллагууд арай жоох өнд арай өөр агсан түвшинд хяналтаа тавьдаг. Бид нар бол үнэхээр хүч мөсдөж байна. Тэгээд хяналтаа тавьдаг. Үндэсний хороо мань ойрхон ядаж хуралцдаг. Одоо 8 сарын сүүлд хуралцчаа дахиж хуралтаагүй л байна. Тэг нэг ийм байдлаар ажил хэрэгч байдлаар арай шуурхаал ажиллах хэрэгтэй. Тэрнээс хөтөлбөрүүд бол хаа хана ажлууд сайхан төлөвлөгддөг. Хамгийн гол нь хэрэгжилт санхүүжилт тэрэл гацдаг. За баярлалаа. Тэгэхээр
Өмнө нь бол Монгол дэлхийд нүүдэл шийдэл нэвтрүүлэх за Монголын 450 гаруй хэвлэл мэдээллийн байгууллагын өвөл маш олон давтамжтайгаар одоо хэдэн мянган мэдээс уруулчлаг байнг шаарддаг зүйл бол мэдээч хэрэг агарын чанараа сайжруулах байгаа. А энэ бол бид нар шинэ сэдв биш. А гэхдээ яг энэ өвөл энийг хийх юм а зөвхөн яндан юм гэдэг дээр бас иргэдэд бүрэн ойлголт очиагүй байх шиг одоо таасаа хэллээ шүү дээ төрийн байгууллагын бас ярьж байгаа юм. А мэдээлэл нь өөрөө зөрүүтэй байгаад байна гэж. Тэгэхээр авиримт зохицуулагчаас танаа төсөл яг энэ хөтөлбөрийн хаана нь багтаж явж байгаа вэ? Энэ төрийн нэг жив ямар үр дүнд хүрнэ гэж харж байгаа төсөл вэ? Та төслөө танилцуулаач. За тэгээд юуны юм бас энэ нэгдүүлэгт урьж оролцуулсан та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр бол энэ агарын бохирдол бол одоо хүн болгоны гол асуудал болчихсон байж байгаа. Тэгэхээр юуны юм бас та бүхэнд төслөө танилцуулъя. За яг төслийг одоо хэрэгжүүлэгч байгууллага маань бол өөрөө нийслэлийн засаг даргаын тамгын газар байгаа. За Азийн хөгжлийн банк, Европын хөрөнгө оруулалтын банк, за Монгол Улсын засгийн газрын хоорондын гэрээ хэлцээрийн дагуу манай төсөл бол хэрэгжиж байгаа. Нийтдээ 10 жилийн хугацаанд хэрэгжих төсөл байгаа. За зөвхөн яг энэ төсөл хэрэгжих одоо үндэслэл бий болгоо гэхлээр Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөний тодтогтол за 30 он хүртэлх хөгжлийн зэрэг хандлагын бичиг баримтад ерөөсөө Улаанбаатар хотыг одоо эрүүл аюулгүй юм хот болгоход бол зайлшгүй одоо төвлөрлийг одоо сааруулах хэрэгтэй ба энэ үндсэн дээр бидний өнөөдөр одоо энэ тулгаад байгаа агарын бохирдол хөрсний бохирдол за энэ замын түгшэл гэдэг энэ гол асуудлыг бид нар олон дид төв байгуулж одоо өөрөөр дагуул хоттой юм шиг дид төв байгуулж хөгжүүлэх ийм гол асуудал байна. Тэгэхээр өнөөдөр агарын бохирдол яагаад бий болчихоо гэхээр ерөөсөө бидний гол асуудал бол энэ дулаантай холбогддог. Өөрөөр хэлбэл инженерийн дид үтс байхгүйтэй холбоотой. Тэгэхээр яг одоо ерөнхий төлөвлөгөөнд тусгаснаар бол 8 дид төвийг байгуулах ёстой байгаа. За манай төслийн хүрээнд бол нийтдээ 6 дид төвийг 10 жилийн хугацаанд бол бий болгоно. Тэгэхээр ерөөсөө инженерийн дид бүтцийг яг энэ гэр хорооллолт одоо жишээ нь бид нар эхний одоо төслийн 1-р шатнд бол баян хөшүү сэлэв дид төв ашиглалтанд одоо бид нар хүлээлгэж өгч байгаа хэрэг. Тэр нь юу гэхээр сонгоо айлхын дүүргийн 5 хороо нийтдээ нэг 165 гаад бид нар хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөө хийгээд энэ дээр яг инженерийн байгууллагч бий болгож байгаа. А баян хөшүү дид төвийн хувьд бол бид нар одоо төвлөрсөн дулаантай буюу одоо төвлөрсөн дулаанд холбогдохоор болж байгаа. Тэгэхээр энэ бол одоо баян хөшүү дид төв маань бол нийтдээ нэг 5600 орчим өрх 21000 орчим иргэн одоо яг манай энэ одоо бүрчилсэн баян хөшүү дид төвийн хүрээнд бол амьдарч байгаа. Тэгэхээр бид нар төвлөрсөн дулаанд холбоход бол нэг 5600 одоо яндаг байхгүй болгох ихний хөдөлгөөтэй. Тэгээ дараагийн сэлэв дид төв нь бол одоо Чингэлдэй дүүргийн 14-р хороо Чингэлдэй дүүргийн 18-р хороо Сүхбаатар дүүргийн 14-р хороо буюу одоо сэлэв голын дагуух энэ хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөө нийт 165 гаад бид нар бас инженерийн дид бүтцийг бий болгож байна. За саяхан бид нар бас энэ баярлалаа бид нар бас нэг зоч маань 2 минутад хариулдаг болохоор та товчхон мэдээлэл өгөх сайн байна. Эргээд бас танай ажлыг мэдээж хэрэг 20 минутаага болохоор сонирхон. Тэгэхээр дулаан алдалтаас болж айлууд гал ихтүүлж гээ. За тэрнээс болж утаа нэмэгдэж гээ гэдгийг бол бид бүхэн их сайн ойлгоод байгаа. За өнгөрсөн 2-3 жил бол айлууд дулаалгаа нэмчих юм бол галлалт багсан. За сайжруулсан цуух болон сайжруулсан түл ширгэлүүл гарч байгаа угаарын хэмжээ багсна гэдгийг бол нийгмийн эрүүл мэндийнхэн болон одоо лаборатори энэ чиглэлээр шинжилгээ хийдэг олон мэрэгчлэгнүүд хэлсэн. Тэгэхээр яг одоо энэ дэд бүтцийн ажлууд мэдээж хэрэг орчих юм бол орон сууц бариад тэндээс яндан гарахгүй. За зарим орон сууцны байгууллагууд бол хорооллууд бол бас дотроо халаагаад байна гэдэг тийм шүүмжлэл одоо тэр цама зайсан руу бол гардаг. Тэгэхээр сая ус нэвтрүүлгийн ихэнд зарим хотод бол яндан байж болохгүй төвийн бүсэд. За тэр бол хуулиараа 2-3 хууль журмаараа хууль бус байгаа. Тэгэхээр дулааны талаар танаас Оюнбаатар инженерээс бол яг маш тийм энгийн зөвлөгөөнүүд сонирхмоор байна л да. За гэр оролт өөрийнхөө хэмжээнд гэртээ юм уу эсвэл одоо гэр оролт өөрийнхөө одоо гэр бүлэрээ байшин барьсан байгаа хүмүүс дулаанаа нэмэх тийм одоо эдийн засгийн хувьд хүндрэлтэй биш ямар боломжууд байна? Ямар бүтээгдэхүүнүүд зах зээл дээр бас байна? Зах зээл дээр хамгийн нийтлэг манайхны ашигладаг материал бол EPS буюу цагаан усан зүр. Цагаан усан зүр бол дулаалгын чанартай боловч зөв хийхгүй бол өөрөө барилга буюу тухайн дулаалж байгаа
бобигттой бас нөлөө үзүүлдэг физик хими шинж чанартай юм бүтээгдэхүүн байна. За Оросууд Сибирийн нөхцөлд бол XPS гэдэг хөсөнцөр бол ашигладаг. Манайх нэрэлдэг ягаан хөсөнцөр. Энэ бол өөрөө ус шингээлтийн 0% гэдэг ингээд тийм давуу чанартай нь байна. Дээрээс нь шилэн хөвөн гэдэг манайх нэрэлдэг. Шилэн хөвөн гэдэг бол өөрөө дулаалгын чанар бол дулаалгын материал бол биш юм байна. А тэрний оронд чулуу хөвөн буюу эко хөвөн гэдэг бас юм дулаалгын юмнууд байна. Эднээс бол өөрөө асар өндөр одоо дулаалгын коэффициенттэй боловчиг урт насжилттай байдаг. Одоо энийг зөв хийх хэрэгтэй байдаг. Тэгэхээр дулаалгын дагуу дулаалгын мэрэгчлэтнүүдийн дагуу хийгээд ингэх юм бол өөрөө 50 буюу тэрнээс дээш насжилттай гэж хардаг байхгүй. Одоо цах зээл дээр байгаа юмнуудыг яаж харах вэ? Манайхан жоо буруу юмнууд хийгээд байгаа юм болоо. Хитрхийн хямдхан талын хараад байгаа юм болоо. Хит нэмгдүүлээд байгаа юм болоо гэж хардаг. Тэгэхээр та гэртээ 5 санжийн зузаантай дулаалга буюу одоо хөөсөнцөрч байж болно юу ч болно нэмэхэд таны одоо сайн хийхд бол таны дулаал нь халдлаад 50% буурах боломж бий. Тэгэхээр 50% буурна гэдэг нь бол та өдөрт 2 дулж исэн бол 1 удаа дулах боломжтой гэж бас харж байгаа. За баярлалаа. Тэгэхээр бас сонирхолтой мэдээлэл нь иргэд бол ихэвчлэн бол одоо хуваарь байшингаа дулаалах гэж үздэг шүү. Тэгэхээр гэр оролт баригдсан байгаа байшингуудын судалгаа хийгээд үзэхэд бол ихэвчлэн хүмүүс өөрсдөө одоо мэрэгжлийн зураг төсөлгүйгээр барьсан байдаг. Тэгэхээр нөө төслийн зүг амжилтгүй болсон бас тэрнтэй холбоотой гэдэг зүйлийг нийслэлээс өмнөх нэвтрүүлгүүдэд ярьж байсан. Тэгэхээр найдлаа захирлаас бол илүү санхүүжилтлээ сонирхмоор байна л та. Одоо Монгол бол уур амьсгалын өөрчлөлтөөс хамгийн хохирж байгаа Төв Азийн улсууд баг дэлхийд дээгүүр орохор болсон. Бэлчээрийн газраа болон дулаарж байгаагаа тооцоолоход. За хамгийн хохирж байгаа хүмүүс бол дэлхийн сангуудаас өгнө. Хамгийн их санхүүжилт татах боломжууд битэнд нэгдэж чинь гэж зарим мэрэгчлэтнүүд үздэг. Тэгэхээр одоо дөнгөс сая СИР одоо дэлхийн хамгийн том уур амьсгалын сангаас одоо өөрсдийгөө татцсан байсныгаа эргэж ороод Америк одоо ганцаараа гараад үлдчихлээ гэхээр тэр сангаас одоо бид нэр төрийнхөө хэмжээнд авах боломжууд ямар боломжууд байдیں۔ За хувийн таны ногоон зэлийн сан төсөл гих мэд хувийн одоо санхүүжилтийн механизмаар бидний нийгмийн асуудлыг шийдэх тийм мөнгөн дүн боломж харагдчихэв. За баярлалаа. За мэдээж хэрэг нутааны асуудал бол цогц асуудал. Ерөөл удаан бэр энэ дотор хамгийн том нь санхүүжилт бас таарч байгаа. А санхүүжилтийг бид нар яг өмнөх шигээ төрөөс чим ололсын байгуулгаар ингээд шууд буцалтгүй тусламж байгаар хөгжиж байгаа нь үр дүнгүй нь харагдаад байгаа юм л да. Тэгэхээр яг саяын лава хөтлөгч хэлж байгаа гэдэг дэлхийн уур амьсгалын сан чим хаасаг байг ийм их зорилгоор хөрөнгө мөнгө хангалттай байна. Ялангуяа Монгол шиг жижиг хэ улс бол бид бүр хангалттай байна. Ганцхан тэрийг авахын тулд бид ингээд шаардлага хангасан байх хэвээр. Яг утаа буруусан байх хэвээр, уур амьсгалын өөрчлөлтөд хэрэг нөлөөлсөн байх хэвээр, гэрээ дулаасан байх хэвээр, эргээд тэр нь эргэж төлөгдөө дараагийн үндэ очдаг байх хэвээр гэдэг нэг юм санхүүгийн схемийг хийх хэрэгтэй гэж харж байгаа юм л да. Тэгээ энийг хийхин тулд нэг ногоон зэлийн сан төсөл байгаа юм л да. Тэгээ энэ төсөл бол анх банкны холбооноос санаачлаад байгаль орчин аялал жуулчлалын яам доёо орон сайд байхтай бол бас сайд нар солигдсон нэр хооронд бол бүгдээрээ хамтарч ажиллаад ингээд манлайлаад яваад ирсэн байна. Тэгээ одоо энэ төсөл нэлээ бодиттой болсон. Одоо бизнес төлөвөө хийдсэн. Эх хонд бол яг санхүүжтэй бодиттой орж ирэх тухай ярьж байгаа юм л да. Аа энэ дээр нэг тэмдэглэж хэлэх юм бол яг хаа зүгээр ингээд төрөөсч манайхны хувьд бол ингээд бүгдээр ойлгоод сан гингүүд бид буруу ойлголттой байдаг. Нэг юм төсвийн нэг зарцуултын дараг мэдээд олгодог нэг сан гэдээ ойлгочдөг. Аа яг үндэ бол ингээд арилжааны маягаар гаднаас яг мөнгө осгоод ороод ирнэ гэж бол хугацаа шаарддаг. Бас яг бид нар гэрийн даалгавраа хийх хэрэгтэй байдаг. Яг юунд болох юм эргээд яаж төлөгдөх юм ямар үр дүн гарах юм гэдэг бүгдийн нарийн тайлбарлах хэрэгтэй. Хугацаа ордог л да. Тэгэхээр одоо энэ дээр бол эхний ээлжинд яг сонгосон байгаа бүтээгдэхүүн нь бол яг нэг утааг буруулах чиглэлээр тэгэхээр нийгэм бид нар тулгаж байгаа асуудал байгаа болохоор утааг буруулахын тулд халаагуур хэрэгтэй. Халаагуурыг нь хямдхан зээлэр өгүүл яасан юм бэ? Тэхийн тулд бас дулаалах хэрэгтэй гэдэг. Аа тэгээд эрчим хүчний хэмнэл цаашлаад нэг ногоон орон сууц 8% шиг зээлийг сангийн яамнаас Монгол банкнаас гуйлгуугаар гаднаас авдаг болох юм бол энэ бол жинхэнэ нөгөө урт хугацааны утааг үгүй юм энэ юм байгаа юм л. Цаг байхгүй шин дараа ярья тэ. За тэг. За баярлалаа тань. Тэгэхээр энэ үндэсний хөтөлбөрийг бол яг хэвлэл мэдээллийн байгууллагууд өөрсдийнхөө хэмжээнд аваад задлаад за зарим одоо яг энэ чиглэлээр ажилладаг төрийн байгууллагууд бол бас нэлээд шүүмжлэлтэй хандах зүйлүүд байсан. Гэтэ одоо Галамбик даргаас эргээд миний асуух гээд байгаа зүйл нь та бол дөрөв хэллээ тэ 1400 агаар цэвэршүүлэгчийг бол хамгийн хэрэгцээтэй байгаа хүүхдүүдэд одоо өвчтөе байгаа иргэдд рүү бол гарах юм байна. За түлш бол баг орлоготой иргэдэд бол түлш цахилгаан халаагуур энэ өвөл бол түгээх юм байна. За ингээд иймэрхүү юмнууд түгээгээд ирэхээр
өмнөх нөгөө олон тэрбум төгрөгийг үр дүнгүй байсан гэдэг шүүмжлэл их амархан гардаг. Ягаад гэвэл агарын чанар хэдий одоо станцууд маань хэмжиж байгаа боловч бидний одоо нүд хамар 5 метр хүд мэдгэтхүүц ихсэхээр мэдээж хэрэг хүмүүс бол одоо нялх хүүхдтэй хүмүүс Улаанбаатарт хүүхдтэй бойжулмааргүй байна. Улаанбаатарт хүүхдтэй төрүүлмээргүй байна. Өөр тийшээ агаарт гарсан хүүхэд чирэг байна гэх мэт амд амцсан яринууд тэр нь ингээд судалгаагаар нотлогдоод яваад байдаг. Энэ өвөл агаарын чанарын тоонуудаа хаанаас гарч хэрэгжүүлэх вэ? Барилцсан байгаа станцуудаас зарим нь бол намар шалгахад бол тоо мэдээллийг өгөхгүй байсан. Тэгэхээр мэдээж хэрэг арга хэмжээ хийж үзэл химжээл, арга хэмжээ хийж үзэл химжээл явах юм бол үр дүн гарна шүү дээ тий. За мэдээж хэрэг агаарын бохирдлыг одоо бууруулах арга хэмжээний үр дүнг бол мониторинг станцууд мэдээлнэ. За өнөөдөр Улаанбаатарт өмхмөж 11 автомат харилцааны станцаар энэ мэдээлэл бол иргэдэд түгээж. За өнөөдрийн байдлаар харилцааны станцуудын маань ажиллах жилд цаг нь болохоор 800 орчим цаг байна. 8000 орчим цаг. Шаард 8000 гэдэг нь жилийн 365 хоног гэсэн үг л дээ. Тэгэл одоо харилцааны станцуудын өнөөдөр ажиллаж байгаа чадвах маань болохоор бид 6000 орчим хүрэгдсэн байна. Өөрөөр хэлбэл бид нар 80% нь хангацсан байгаа л гэсэн үг. Ямар ч хэлсэн 80% мэдээлэл бол хангалттай өгч чадаж байна гэсэн. За Америк элчин дээр нэг байгаа тийм. Америк элчин дээр нэг байгаа. Америк элчин дээр их нь болохоор зэрэг мөн адилхан одоо энэ саяны миний хэлдэг станцууд бүгд болохоор дэлхийн сүлжээнд холбогдсон байгаа. Бид нэг тасралтгүй ажиллах ёстой. Тэгэхээр зэрэг бид нар 6000 цагт хүрсэн гэдэг хүм эргэлзэж болохгүй. Дэлхийн EQCN.org гэдгээр бол харах юм бол манай станцуудын бүх мэдээлэлүүд олон улсын хэмжээнд л гаргаж байгаа дүнгүүд. Тэгээд төрөн урд мас хэллээ. Агарын тухай хуульд байдаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн ухралтын бүрэн эрхийн хүрээнд болохоор зэрэг амжилгааны төвчнөөс доогуур болохтой иргэдтэй. Халаалттай үйлрэлд болохоор түлшээр буюу халаалт их усээр хангана гэдэг үүрэгт. Энэ үүргийнхаа хүрээнд хэрэгжүүлж байгаа ажил. За бидний юмлэх юм бол өнгөрсөн жил одоо амжилгааны төвчнөөс доогуур орлоготой иргэдийн эзлэх хувь нь 19 байсан бол энэ жил одоогийн байдлаар 29 гэсэн одоо 10 функтэр өссөн тоо хэлж байна л да. Тэгэхээр зэрэг энэ ядуурл хаана их байна тэндээ бид нар хог шатаах явдал их байгаа бах тийм ээ. Тэр утгаараа бид мэдээж амжилгааны төвчнөөс доогуур орлоготой иргэдийг хуулийнхаа хүрээнд нийслэлийн зүгээс болохоор тэдгэрийн одоо саяны төлшийг нь хангах үүргийнхаа хүрээнд л ажиллаж байгаа гэсэн үг. За баярлалаа. Тэгэхээр энэ үйл бол дулаан тэглэнэ гэдгийг бол бас бүсчилсэн. Арай өөр журмаар зарим шөнийн тэгдэг цагаас хойш Улаанбаатарын гэр оруулын бүслэлд дулаан тэглэх шийдвэр бол хэвээрээ байгаа тийм ээ. Цахилгаан ирчим хүчний тарифы орой 9 цагаас өглөөний 6 цаг хүртэл агарын чанарыг сайжруулах бүсэд 11 сараас 3 сар гэдэг хүсэл байна. 11 сараас 3 сар. За баярлалаа тань. Тэгэхээр бүрхүү тэргүүнээс сонирхоод энэ үндэсний хөтөлбөрийг бол одоогийн байдлаар бол яг задлаад энд асуудалтай хөтөлбөр байна. За энэ зам татах гэдэг нь ямар учиртай юм бэ? Энэ төмөр зам за нүүлгэн шилжүүлэлт за зарим шилжилт хөдөлгөөнийг хориглох гэд тэгээд түрүүн бас авирмэд зохицуулагчийн хэлсэн дулааны шин шугамшүүлжээ татгахч гэдэг юм уу? Энэ бол маш дэлгэрэнгүй төлөвлөгөө. Тэгэхээр энэ төлөвлөгөөг ингээд төрийн байгууллагууд нийлээд баталсан. За ажлын хөтөлбөр нь гарцсан юм байна. За одоо ингээд хон хариуцах ажлын яамдууд гэдэг ингээд тавьчихдаг тий. Тэгээд үр дүнгийн дараа нь бол энийгээ сайн биелүүлсэн гэдэг одоо сая төсвөр баталсан мөнгөө бол төрийн албаагчид бол авах нь бол бараг гүйх гэж одоо өнөөдөр бараг таамаглаж хэлж болохоор байна. Яагаад гэвэл авч чи ирсэн. Хөтөлбөр бол дандаа мал улсын засгийн газрын хөтөлбөр бол дандаа өндөр биелэлттэй гардаг. Тэгэхээр энэ хөтөлбөрт та нар ер нь дүн шинжилгээ хийж үзүү тал талын экспертүүдтэй. Энэ зарим нь мөнгөгүй ажил зооцсон байна. За зарим ажил нь бол Улаанбаатарын утааг бууруулахаар ямар үр дүн гарах нь ойлгогдохгүй байна ч гэх юм уу. Тэгэхээр засгийн газрын хөтөлбөрт ер нь яаж үнэлгээ хийх юм болов? Зарим судалгааны байгууллагууд бол шин зүйлүүд санал болгож ирсэн л та IRIM гэдэг одоо тийм. Тэгэхээр та нар энийг ер нь өөрсдийн хэмжээнд харахад ямар асуудлууд байна гэж харж байна?
Бидний албал хөвчлэн сэтгүүлч олонсын худалдааны мэрэгчлэлтэй гэх мэт л хүмүүс энэ зүгээр жирийн иргэнийхээ хувьд хэлчихэж байгаа. 9.9 их найд гэдэг төгрөг байгаа. Энэ мөнгө ингээд жоохон нэгтлээд үзэхээр ердөө 1.5 тэрбум нь 1.5 их найд нь яг утаар руугаа чиглэсэн. Үлдсэн 8.4 их найд нь орчны бохирдол руу чиглэсэн. Тэгтээ тэдгээр нь яг энэ аюу олон жил яригдсан хэрний хийдэггүй хогийг болсруулж эрчим хүч гаргаж аван гэх мэтчлэнгийн юм мөрөдлийн чагсалтуудыг оруулсан ба. Энэ дотор байгаа утаатай холбоотой хоёр том одоо боёо энэ 1.5 их найдыг бүрдүүлж байгаа хоёр том ажил ба. Нэгийг нь одоо авирам захирал хариуцж байгаа гэр хороолт дэд үтэц. Энэ бол бид нэр яг үндэ олимпийн найдвар. Ганц утааг бууруулах ганц бодтой хөтөлбөр мөнгөн тодорхой зурагтсан гарцсан. Хоёр дахь ажил нь бол тэр 700 орчим тэрбум төгрөг зарцуулах өмнө говоос нүүрс авчирч Улаанбаатарт тээвэрлэн авчрах зардал нь 650 тэрбум төгрөгөөр зам байрна. Улаанбаатарын 6 дүүрэгт 3 тэрбум тэрбумаар 6 ширхэг агуулах байрна. Тэгээд 6-аас 7 нүүрс босруулах үйлдвэрээр оруулж тэр нүүрсээ тэр мидлингээ ингэж хэлбэрт оруулаад айлууд руу зараад тооныг нь 125,000 орчим төгрөгөөр борлуулна гэсэн юм ба. Дахиад босруулсан нүүрс. За энийг бид нэр эсвргүүцсэн. За одоо энэ бүр үшээ өнгөрсөн. Тэгэхээр энэ 8.4 их найд үлдсэн мөнгөнд утаатай огт холбоогүй гэдгээ манай энэ шин засгийн газрынхан дахиж нэг нягтлж үзээд за энэ утаатай холбоогүй энэ орчинтой холбоотой ч гэдэм юм. Тухайлбал гүүр замыг угаахад 3 тэрбум төгрөг тавьчаад энэ утааг бууруулах ажил гэж оруулсан. Тэгээ ярамгийн гүүрийг барихад 62 сая ам доллар хэчээд оруулсан. Энэ мэтчлэнгээр бид нэг яг дахиад болсруулаад усыг нь шахаад тосыг нь үлдээгээд яг мөрддөг хөтөлбөртөө болоод яг тэрнийхээ санхүүжлэлийг бүрдүүл задгаа их мөнгө тавьчаар мөнгө нь олддоггүй тэр дунд ингээ хайлтчихад байгаа. За баярлалаа. Тэгэхээр авирмид зохицуулагчийн төсөл одоо түрүүн та хэлсэн хоёр дүүрэг дээр ямар хэмжээний газар за хідчнээ хэмжээний яндан байхгүй болох зорилттой ажиллаж байгааг бас танаас мэдээлэл аваад 2 минут болцсон л доо. Тэгэхээр энэ хүүтэртэл за газар чөлөөлөх болон дэд бүтц явуулах хүртэл энэ намар өвөл хүртэл ямар ажлууд нь одоогийн байдлаар явцсан байна. Хавар ямар ажлууд эхлэх вэ гэдэг дээр та бас бидэнтэй ажлынхаа төлөвлөгөөнөөс уулзаач. За манай төслийн хувьд бол бид үйлсэн 3 үе шаттай байгаа. Нэгдүгээр үе шат нь бол баян уушуу сэлэв дэд түвгийн ажил бол. Баян уушуу дэд түвгийг бол бид нар төвлөсөн одоо дулаанд холбоно гэд тендерийн бичиг баримтыг нь бол бид нар зарлаад гүйцэтгэх шамбаа бол сонгон шалгуулсан байна. Мэдээж одоо аль нэг төслийн үйл ажиллагааг бас хүмүүс их сайн ойлгохтой. Тэр нэг гэхэлээ бид нар чинь эхлээд нөгөө наривчлан зураг төслөө хийн. Тэрний дараа тендерийн бичиг баримтыг биэлдэн. Тэгээ Азийн хөгжлийн банк холбоотой донор байгууллагаас зөвшөөрлөө авна. Тэгээ зарлана, гүйцэтгэл сонголт шалгуулаад. Энэ процесс маань бол яг баян уушуу сэлбэд төвийн хувьд бол өнөө энэ зөвлөлтөө бол дуусчээ. Саяхан би түрүү хэлсэн нөгөө сэлбэд төвдөр бол бид нар дулааны станцынхаа нээлтийг хийгээд өөрөөр энэ компани зураг төслөө хийгээд барих хэвчээ. Тэр энэ компани бол үйл ажиллагаа эхлээд явцсан. 8 сар бид нар гэрээллээ хийцсэн. Тэгэхээр ирэх жил бол одоо яг энэ хоёр дэд төвийн хувьд бол бүтээн байгуулалттай ажил бол бүрэн одоо эхлэх болчоод байгаа. А зүгээр яг одоо өнөөдөр Улаанбаатар хотод байна бидний нэг бас яг өмнө нь хийсэн ажил бол жоохон энэ агарын бохирдолтой холбоотой дээрэс нь энэ одоо дэд бүтцийг татхад гарч байгаа хүндрэл бол ерөөс бид нар нөгөө газраа хөвчлөөд өчсөн. А тэгээ бид нар энэ нөгөө дэд бүтцийн ажлыг яг нийгмийн чиглэлтэй яг энэ агарын бохирдлын эсрэг хөрсний бохирдлын эсрэг ирүүл аюулгүй орчинд амьдрах энэ нөхцөлийг одоо бий болох энэ төсөл хэрэгжүүлэхээр газар чөлөөлт нүүлгэн шилжүүлэлт гэдэг маш том асуудал бий болж байгаа. За энэ төслийн нэгдүгээр шатн дээр бол Улаанбаатар хот энэ жилийн 2017 оныхоо төсөвдөр бол 24 тэрбум төгрөгийн газар чөлөөлт нүүлгэн шилжүүлэлтийн ажил зарцуулсан. Төлөвлөсөн байгаа. Эндээс бол бид нар одоогийн байдлаар бол нэг 10 орчим төгрөгийг бол одоо яг эргэлттэй гэж өсөлцөд гаргахаар болж байгаа. Тэгэхээр яг энэ дашрын ер нь бол яг бас утааны эсрэг аавчдын холбоо бас энэ төрийн бас байгууллагууд дэмжиж байгаа. Энэ дээр бас нэг чухал оролцоо бол иргэдийн оролцоо. Өөрөөр бид нар бүтээн байгуулалтаа хийгээд шинэ одоо төвдлийн одоо шинэ одоо бизнес соёл эдийн засгийн төв бий болгох гэж байна. Энэ дээр одоо оролцож байгаа иргэдмэн бас өөрснийх санаачлагтай оролцож бас өөрсдөө их итгэвтэй оролцвол бидний хийх гэж байгаа бүтээн байгуулалтын ажил бол маш итгэвтэй хурдан явхаар байна. За баярлалаа. Тэгэхээр яг одоо найдлаа зөвлөхийн хилжсэн хуучин санхүүжилтийн механизм буюу одоо олон улсын донор байгууллагуудын тусламжаар ингээд аваад явахаар төрийн ажилч мэдээж хэрэг төсвийн тухай хууль, төрийн тендерийн хууль гээд удаашралтай явна. За сан гэхээр Монгол улс сангийн хууляа бол баталсан.
За яг манад бол одоо амжилттай ажиллаж байгаа арилжааны сан бол бас яг сайн жишээ гэхээр их баг байдаг. Тэгэхээр одоо энэ ногоон зээлийн сан төсөл дараа жилээс та түрүүн хэлсэн цахилгаан алгаврыг санхүүжүүлэх боломжууд харж байгаа гэдэг үндсэн чиглэлээсээ бас бидэнтэй хуулцлаа шүү дээ. Хичнээн төгрөгний одоо санхүүжилт хаанаас босгож за тэрийг нь ингээд цахилгаан дулаагуураар аль иргэд рүү чиглүүлж ажиллаа хийнэ гэж төлөвлөж байгаа вэ танаасан? За. Тэгэхээр энэ сан ерөнхий зэрэг маш товчхон хэлэх юм бол дэлхийн уурамслын сан байгаа. Тэнд бол яг нэг нүбийн шумаар улсуудын хандуулсан мөнгө байгаа. А тэрийг Монголд авчираад яг утааны эсрэг юм уу байгаль орчны хамгаалах чиглэлээр зарцуулах юм зээлийн санхүүгийн бүтээгдэхүүн болгож хувирах юм байгаа. Энэ сан. Жишээлбэл дулаалга болон халаагуурт одоо арай хямдхан зээл үүнээс үл хэрэгдэд. Тэр яг тэр бүтээгдэхүүн одоо болсуулаа явж байгаа. Тэгээд яг урдсан судалгаагаар бол 20 орчим мянган айлыг яг тиймэр хангах боломжтой. 20-с дээшээ бол манай эрчим хүчний хүчин чадал дийлэхгүй байл л д. Тэгээд богино хугацаанд бол ердөө тэр. Тэгэхээр яг ахтэр бол судалгааны шатанд явж байгаа. А одоо хамгийн асуудал нь яг би осаг тэр нэг үндэсний хорны хуралдааны орсон 7 сард л та. Тэгээд ажилласан юм бол ийм хэдий юм байл л д. Манайдас одоо шиг сая утааны сэрэг ээж аваад холбоо гэж байгуулсан чагсаал хийж юм. Тэгээд ингэж байдлыг хараад байхад энэ бол хайрын нөөц та үргүү зарж байгаа хүчээ үргүү зарж байгаа асуудал болчиход байна л да. Нэгдүгээрт бол яг тэр төлөвлөгөө ингээд юм жижигхан асуудлууд оруулсан бэлээд хөтөлбөрт жижигхан асуудлууд орцсон. А том юм дунд нь ингээд живцсэн. А тэгээд яг ингээд үрд нь хугацаатай баймаар санагдаад байна. Тэгээд яг 21 он хүртэл яг аль хэсгийг яндангуу болох юм. Яг тэр нь тодорхойгүй болохоор дор нь ажил хийж байгаа санаачилж байгаа хүмүүсийн хүлээлтч тэр яг бизнесийнхэн ч тэр хүндрэлтэй болчихж байгаа юм л да. Тэр нь өөрчлөгдөж магадгүй. Тэнгүү тэрэн дээр тулгуурлаад мөнгө осол бусдад тайлбарлах төсөл босуулаад маш хүнд болоо явчихна. А дээр нь тэр оролцоо гэдэг. Иргэдийн оролцоо хангахдаггүй байгаа болохоор л одоо энэ нэг ээж аавуудын холбоо үүсээд байгаа шүү дээ. Оролцоо гэж зөвхөн мэдээл хангах төдий биш яг тэдний хүслийг хангасан тэр тодорхой төлөвлөгөө байхад бол наан сая тэр сангийн асуудал тодорхой болох гэдэг юм л да. Бид нар угнаа яг байгаль орчны хамтаа хамтраад яг өдөрдүүлээд хамтраад явж байгаа боловч тодорхой хэмжээгээр яг яах гэдэг нь тодорхой үзүүлс зөндөө байгаад байна л да. Энд чинь эргээд яг нөх хөрөнгө оруулалт бид нар ойлгохгүй байхад хөрөнгө оруулалт нар яаж ойлгох вэ? Тэгэ энэ дэр бол боломж бол Монгол бол үнэхээр байна. Эхний ээлжинд энэ сан бол нэг 50 орчим сая доллар оруулж ирэх төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. А энэ бол гэхдээ хугацаа орно. Одоо учир зүггүй маргаашнаас ч юм уу зээл олгоод ирэхээр болоогүй. Сая тэр дулаалгын асуудлаар нь тэрийг шийдэх хэрэгтэй. Яг хинд болох юм. Ямар хүүтэй. Эргээд тэр дараагийн үед очихгүйц юм найдвартай систем байхгүй бол мөнгө тараадагтай ажиллахын зүйл өрдөөс авшаа юм л да. Тэг ингээ хөгжүүлэх юм бол хамгийн гол санаа нь нэг удаа зээл олох биш. Чааштай нөгөө утааг зөвхөн бууруулах биш. Утаа гаргахгүй тэр нөгөө ногоон хотыг бий болгох санхүүжтийн суурийн тахын хамгийн чухал юм. За баярлалаа. Утааны эсрэг аав ээжүүдийн чагсаалыг бол одоо найдлаа захирал өөрийнхөө хэлж дээ. Гэтэ сая Германд гэхэд жишээлбэл нүүрс дахиж төлүүлэхгүй гэгээд чагсаал хийсэн бүх хүн баривчлагдаж байгаа жишээтэй тий. Германы эдийн засгийн үзүүлэлт болон одоо нөхцөл байдал ямар байгаа вэ? Тэгэхээр амдырах орчныхоо төлөө бол одоо орлого нь ямар байхаас ис хамааран төлөвлөгөө таалагдах таалагдахгүйгээс ис хамааран иргэд бол энэ тэнд бүр хүчрэл хэрэглэх хүртлээ бол дэлхий дээр тэмцэж байна л та. Тэгэхээр энэ төлөвлөгөө одоо агарын бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөр бол чагсаалын үр дүн гэж одоо хэвлэлийнхэн болон одоо олон хүн тгийж хардаг. За мөн дээрэс нь үндэсний хороо зүгээр энд нэг фактыг одоо бүрхүү бас гаргаж ирсэн фактыг дахин хэлэхэд үндэсний хороо буюу Монгол дагарын бохирдлыг бууруулахад хамгийн их анхаарах ёстой төрийн хамгийн том нэгж 8 сараас хойш хуралдаагүй гэхээр иргэдийн оролцоо ямар төвшөнд байна, дараа нарын сэтгэл үүрэг хариуцлагаа биелүүлж байгаа тэр юу хаана байна гэдгийг бол ямар нэгэн тайлбаргүйгээр бол манай үзэгчд бас ойлгоно уха тий. Тэгэхээр Оюнбаатар мэрэгжлтнээс түрүүний таны хэлсэн дээр дэлгэрүүлж сонирхмаар байна л да. Иргэд хамгийн хямдхан дулаалгаа за дулаалах хэрэгтэй байна гэдгийг ойлгоцсон иргэн бол барилгын материалын юм уу дэлгүүр дээр очиод за эсвэл барилгын баригаад юм уу компани хөслөөд өөрийнхөө байшинг дулаалахыг хичээнэ. Юун дээр анхаарах хэвээр гүйцэтгэл дээр. Гүйцэтгэл материал хувь дээр анхаарах хэвээр. Одоо их зах зээл дээр илүү үнэтэй материал байна гэд илүү материал үнэтэй материалаар хийчлээ манайхгүй болчлоо гэж ойлгож болохгүй. Тэрийг хийдэг технологи гүйцэтгэлээс маш их дулаалгам шаарддаг. Тэгэхээр одоо бид хэд төрөө найдлаа зэрэглээснээр дулаалгам материал таараагаад өгчих юм бол тэр өөрөө бас үрдөнгөө бах бас асар өндөр тийм эрсдэлтэй. А тэрэн дээр мэрэгчлэтнүүд буюу туршлагатай хүмүүсийг авах юм бол за энэ дулаалга маань одоо жишээлбэл эрдс төм буюу чулуун хүн гэдэг материал болоод чийг авахаараа өөрөө дулааны дулаан цус халах материал алтчдаг аахгүй.
зах зээл дээр хамгийн үнэтэй хамгийн сайн боловчиг нөгөө технологи шаардаад байгаа. Тэгэхээр яг энэ дээр мэрэгжлийн хүмүүсийг тавиал, мэрэгжлийн хүмүүсээр зөвлөгөө аваад зөвлөлд дулаалах хэрэгтэй гэдэг бол. Зөвд дулаад чадвал магадгүй тэр таны дулаалга эргээд таны байшин барихад ч хэвээрээ байж гэнэ гэсэн үг. За тэгээд дээрэс нь техникийн үнээр би техникийн учраас өөр юм шаардах вэ гэхээр за бид хэд өнөөдөр ингээд дид бүтцгээд ярьчлаа. Цахилгаалаа гөрөө ярьчлаа. Утаа маань багасчлаа. Нэг өдөр нөгөө станц маань дийлхэ байчвал бас яах вэ гэдэг нь бас бодох хэрэгтэй. Хоёрдугаар бид хэд ингээд мөнхийн гэр ороол байх, мөнхийн гашаа байшин байхгүй шүү дээ. Би бол тэгж боддог. Тэгэхээр нөгөө хот төлөвлөлт гэдэг маань хаана байна? Тэгэхээр бас нөгөө дид бүтц гэдэг юмыг бий болгох жоохон буруу шахалаа л да. Тэгэхээр техник юунаар юу шарж байгаа нөхөр би даасан юмнуудыг илүү дэмжүүл би илүү үрдөнтэйг шарж байгаа. Жишээлбэл тухайн ямар хэмжээний бохир гарах уу, ямар хэмжээний цэвэр ус хэрэглэх үү гэдэгт өөр хяналтаа тавьчихна. А тэрнээс биш тэр тухайн цэвэр ус нь бохир ус нь хаусн дээр бохир цэвэрлэх байгууламж дээр очичоод тэр нь одоо ингээл асуудал болоод ах юм шийдэхгүйгээр ингээд нэг бүсэн одоо 4 жилийн дараа яг уу 5 жилийн дараа яг уу 10 жилийн дараа яг уу гэдэг юмудаа илүү харуул зүгээр ах гэж бодож байгаа. Манайх ч нөгөө эрчим хүчний сэрэг тэгч хүчний өлгөө орно гэж тээ. Тэгэхээр бид хэд эхний ээлжин зүгээр дулаал орох биш. За хэдүүлээ утаага басгачээ. Дараа нь нарны эрчим хүч цахилгааны эрчим хүчээр гэрээ алаа гэдэг юм ал тавих хэрэгтэй байх гэж бодож байна. Энэ дэр ганцхан зүйл танаас тодруулаад асууч. Манай дулааны барилгын сэдвэр хилцүүлэг хийж яхад манад бол барилгын баг Европын 16,000-35,000 стандарт байдаг гэсэн. Тэгэхээр энэ стандарт бус байшингууд баригдахад хүн өөрийнхөө хувийн газар дээр зай стандарт бусаар байшин байрлаа. Тэр нь дулаан алдаад ихлэхээр одоо дулаалах талаар хоёлаа яриа зөксөж чинь тий. Тэгэхээр энийг нь хүлээж авсан хүмүүс нь шаардлага тавиул маад бол бүх стандартууд байгаа тавих хэрэгтэй. Бүх стандартууд байгаа. Тэгвэл сайжруулах шаардлагатай. Одоо жишээнбэл дулаалтдагдлын стандарт одоо норм гэд унших юм бол энгийн хүн ойлгоод унших ойлгомж боломж байхгүй. Зөвхөн инженерүүд инженер байрлал. Инженерүүд нь ч баг зарим нь ойлгохгүй тиймд бас байна. Стандарт батлах стандартууд байгаа тий. Тэгвэл тэгээ таны хэлж байгаа нөгөө нараар халдаг за нөгөө уламжлалт бус сэргээгт гэрчим үжээр ажилдаг за англиар бол янз бүрийн нэр том юмнууд байдаг өөр өөригөө халаадаг тийм байшингууд барья гэхээр Монгол стандарт биш болчин тийм ээ Монгол стандарт биш таарах үгүй эсвэл тийм байшин барьцсан жишээнүүд бас манайх сурвалжилж ирсэн л та одоо Монгол гэрийг халаацсан ч юм уу эсвэл өөр өөрөө одоо агарын нараар шийдсэн гэхээр за баярлалаа танд энд бас сонир өөр тусдаа сонирхолтой сэтгэв болчих гоо тэгэхээр Алтан газ ногоон төтөм компани байгаль орчны шинжилгээний лаборатори эрхлэгч Алтан Газ бас манай хилцүүлэгт ирлээ. Тэгэхээр утааны масс бид нэр агарын чанар ярьж байгаа л да өнөөдөр. Тэгэхээр дотор орчны агарын чанарыг танах шинжилгээ хийж илв. Яг энэ агарын чанар тал дээр сүүлийн үеийн Монгол улсад хийгдсэн шинжилгээнүүдээс сонир сайхнаас уулзаж. За бид нэр 2016 оны 12 сард нэг шинжилгээс. Ер нь яг манай лаборатори бол дотоод болон гадаад орчны чиглэлээр агарын чанарын шинжилгээ хийх чиглэлээр өргөл ажиллагаа явуулдаг. Тэгэхэд байгуулагдсан цагаас хойш төрөл бүрийн одоо өөрсдийн санаачлалаа судалгаа шинжилгээ тий одоо маск нэг үр ашигын судалгаа, агаар шүүгчийн үр ашигын судалгаа, зөв хүүхдүүдийн одоо бидний хүүхдүүдийн бага насны хүүхдүүдийн сурагчдын агарын бохирдлыг өртөлтийн судалгаа. Одоо хүүхд хэдийн хэмжээний бохирдл одоо амьсгалж байна тий их судалгаагнуудыг одоо хийсэр байгаа. Тэгэхээр өнгөрсөн жилийн 12 сард бид нэр дотоод орчны агарын бохирдол ямар байна гэдэг одоо баян хөшөнд амьдэрдэг айлын тэр айл болохоор яг ерөөсөө агарын чанарын станцын хажууд амьдэрдэг айл. Тэгээ бид нэр дотоод болон гадаад орчны агарын ингэж ерөөсөө харьцуулсан судалгаа хийсэн байгаа. Тэгээ ингээд шинжилгээ судалгаа гэдэг үгсэд ерөнхийдөө одоо бохирдуулагчд буюу азотын давхарчлал, хөхрийн давхар эсэл болон тоосонцрууд хэмжээд нарийн ширхэгт болон бүтэн шиг тоосон зэр хэмжээгээр судлаа үзсэн л тээ. Ингээ үзэхэд бол гадаад орчны агаараас одоо дотоод орчны агаар бол хэд дахин олон дахин тийм одоо бохирдлттай байгаа нь бол тогтоогдсон байгаа. Энэ бол энэ айл болохоор өөрөө бол нүүрс төлдөг а дээрээс тажиг унас цэглэн халаалттай тийм айл байсан. За тэгээд ингээ үзэхлэр бол бид нар бас энэ юуны дотоод орчинд бол илүү бохирдлттай орчин гэж амьдарч байгаа юм байна. За нөгөө талаас бас маскны судалгаа бол хийсэн байгаа. За маск бол ерөнхийдөө бол яг хэдийгээр бид нэр амьдралынхаа одоо мөч юуны нэг өдрийн амьдралынхаа ер нь 90 орчим хувийг дотоод орчинд өнгөрөөж байгаа. 10 орчим хувийг одоо
ажил гэрээ хоёрын хооронд ч юм уу тий одоо дэлгүүр хош явах ч юм уу тэр хоёрын хооронд яхад яддаг. А тэр маскын судлаа хийд үзсэл бол ерөнхийдөө бол хөдөлмөр хамгаалтын чиглэлээр одоо ашигладаг нэг удаагийн маскууд бол илүү тийм үр ашиг өндөртэй гэж гарсан байгаа. А ерөнхийдөө яг маскны бол тэр шүүлтүүр бол мэдээж нэгдүгээр чухал, хоёрдугаар талаар маск одоо тухайн хүний нүүрэнд хэр зогцож байна. А дээрэс нь одоо тэр ингэ зүүгээд явах тухайн хүнд хэр одоо хүндрэлтэй, хүндрэлгүй те. Тэр талаас бол маск бол сонгох ер нь хэрэгтэй л дээ. Тэгэхээр танаа хийж байгаа гэр орооллын хүүхдүүд болон одоо нийслэлийн хүүхдүүд агарын бохирдлыг хэр өртөж байгаа вэ гэдгийг exposure гэдэг те. Энэ судалгааг та нар нөгөө гэр орооллын газрын зургжуулах сайн дурын байгууллагатай хамтран хийж байгаа юу? Тэр мөн энэ яг нь ер нь бол Улаанбаатар хотын хороллуудыг ер нь дан ганц гэр орол гэхгүй л дээ. Энэ харьцуусан судалгаа маягаар хийж байгаа. Митсубиши корпорацийн хөрөнгө оруулалтаар ангаахан шинжилгээний нэг сургалтад хамтарч хийж байгаа. Аа яг адилхан судалгааг бас гэр community mapping center гэдэг төрийн бүс байгууллага хийж байгаа гэдэг мэдээллийг бас Facebook page-эс нь усан байгаа. Тэгэхээр сонирхолтой. Яагаад гэвэл Улаанбаатар хотод амьдарч байгаа хүмүүс агарын бохирдлыг өөр өөрөөр өртөж байгаа. За хотын төвд ажиллаад зайсан руу гэртээ арчдаг үнийг өөр өртөж байгаа. За Нарантуул дээр өдөржин гадаа зогсож юм борлуулад, за Баян Ушуур руу орой гэртээ арчдаг хүн нэг өөр өртөж байгаа. Тэгэхээр сая бас Алтан газ судлаачийн хэлснээр зарим тохиолдолд гэр дотор байгаа агаар бол гадаанаас бохир байна гэдэг бол бас маш аюултай мэдээлэл байна тийм ээ. Хүүхдүүд гэртээ өдөржин байдаг гадаа тоглохгүй. Тэгэхээр тэнд нүүрс түлээд бас цахилгаантай айл гэсэн тийм. Тэгэхээр холимог шийдэлтэй айл байхад тийм байгаа бол жижиг гэрт зөвхөн нүүрс түлж байгаа айлын хүүхэд яаж хордож байгаа вэ гэдэг бол бас аимшигтай. Хүүхдүүд маань яаж хордож байгаа тайланг бол хүүхдийн сан нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан бол өнгөрсөн жил 2 удаа үндэсний чуулган хийхдээ бидэнд яг одоо амьсгалын замаар өвдөж байгаа хүүхдүүдийн 1.1 нь өвдөж байгаа гэдгийг гаргасан. За сүүлд бол агарын хөртлөөс болж нийгмийн эрүүл мэнд буюу эрүүл мэндтэй гэр бүлийн өрх за мөн эрүүл мэндийн төсөв манай улсын одоо өрсөлдөх чадварт яаж нөлөөлж байгаа том тоонууд ч гарсан байна. Олон тэрбумаар үнэлгдэх тоонууд байгаа. Тэгэхээр Галимбек дараагаас таныг над өгж байгаа мэдээлэлээ илүү амархан болгоод энэ өвөл одоо тэгвэл энэ хөтөлбөрийг телевизээр ярихаар бол дуусахгүй л дээ. Би энэ хөтөлбөрийг баг уншаад дуусгаад нүүдэл шийдэл нэвтрүүлгээд дуусна. Тэгэхээр энэ өвөл нийслэл яг хитэн төгөргөөр утаатай байлдах вэ энгийн хэлээр. За яг тэдгээрээс нь энэ нийшээ гэд та бас задлаад хэллээд сонирхолтой мэдээлэл бидэнд өгөөч. Автобусн дээр шүүлтүр тавина гэл 45 сая төгрөний шүүлтүр байна. Энэ үнэтэй үнэгүй гэл маргаа явсан тийм. Энэ ажил бас давхар явж байгаа юм. Ягаад гэвэл автомашинаас манай агарын бохирдлын бас дийлэнх биш ч гэсэн бас зохих хэмжээнд төвөр байнгын ингээд зам дагуу хүүхдэд хүргэж өгдөг алхдаг хүмүүс бол яг тэр автобуснаас болон бусад тээврийн хэрэгслээс гарч байгаа хордоо утаанаас хордоод байгаа шүү дээ. За яг энэ үйл болохоор зэрэг нийтдээ Улаанбаатараас 3.3 тэрбум орчим төгрөгийг агарын бохирдлыг бууруулах үйл ажиллагаа зарцуулж байна. Энэ одоо шууд утгаараа өөрөөр хэлбэл дам утгаараа одоо янз янзын ажлууд байгаа л да тэр бүхнээс бус шууд утгаараа 3.3 тэрбум. За энэ болохоор түрүүн би давтаж ийсэн нийтдээ болохоор 4000 орчим амжилгааны түвшнээс доогуур орлоготой иргэдэд түлшээ нүгэн 390 айл өрхөд амжилгааны доогуур орлоготой айл өрхөд болохоор зэрэг цахилгаан болон эрчим хүчний хэмнэлтэд халаагуур болсон. 1400 орчим одоо сая 4-9 дотоод орчны агарын чанарыг сайжруулах тоног төхөөрөмж шүүлтүр фильтр өгнө. 10 бие даасан халаалтын их үйсүрийг цахилгаан эрчим их үйсүрөөр шилжүүлнэ. Ийм юм хэрэг хорооны барилгауд байгаа. 19 халаалтын 100-д өөрөөр том огрын 100 кВт-аас дээш хүчин чадалтай их хэмжээний нүүрс цүлдэг. А эдгэрийг фильтржүүлнэ. За гихмит ажлууд бий. Энэ үгээр нь бол зөвхөн ихний юу нь л та. Тэгээ түрүүн дурдаа явчлаа. Дулаалга бол хамгийн чухал гэдэг нь бол үнэн. Дотоод орчны агаар инженер гадаад орчны агаар инженертэй ямар уялдаатай байна вэ гэдэг нь хүмүүс ойлгож байгаа. Тэгээ ерөнхийдөө одоо Улаанбаатар хотод хүмүүс мэдж байгаа 58% нь одоо гэр хороолд амьдраад байгаа. Эргээд тэр гэр хороолд амьдарч байгаа иргэдийн мандалхуй зэрэг эргээд нэг
55% нь болохоор зэрэг байшин суудалтай. Тэр байшин суудлын өнөөдөр 90% нь Монголын барилгын норм ба дүрмд нийцэг өөрөөр хэлбэл дулааны алдагдал ихтэй. За бид нар энийг дулаалчлаа гэхэд тухайн байрыг агаар сэлгэлтийн системгүйгээр яачих юм бол эргээд бид нар дулаалсныхаа дараагаар дотоод агарын бохирдол мөн өсөд байгаа бас нэг шалтгаан бий. Тэгэхээр энэ бүх ажлуудыг дотоод орчны агарын чанарыг сайжруулах ажил, дулаалгын ажил эднийг бол нэг цогц нэг хэлбэрт оруулж явуулахгүйгээр үр дүнд хүрэхэд бас хүндрэлтэй л дээ. За баярлалаа тань. Тэгэхээр нөл шийдэл нэвтрүүлэг даваагаар гүйж агарын чанар сэдвэр ярилцж байна. Тэгэхээр эсвэл цааны сурчлагын дараа эргээд студид уулзцгаая.